За, сайн байцгаана уу? Ингээд яагаад ингээд би бичлэгийн ингээд хийдэггүй вэ гэвэл яагаад миний утсан дээр edit хийдэг юм татагддаггүй болохоор YouTube хийж болохгүй ээж утас. Би яг өөрийнхөө утсан дээр YouTube-ээ хөгжүүлж үгэн YouTube хийж чадна л даа. Өөрөө ингээд edit лж чадаад сурчвал үгэн би YouTube дээр яаж чадна. Тийм. Тэгээ би YouTube-ийн ингээд YouTube ингээд нөгөө яг ингээд миний edit хийдэг юм татагдахгүй байхгүй юу? Би ээж утсан дээр хийдэг болохоор. Тэгээд ануучин гэж хайгаад би удахгүй тэгээд ануучин гээд хайгаад тэрэн дээр тэгээд нөгөө like дараа, subscribe дараа зүгээрээ. Би тэгээд яг хүүхдийн баяр өнгөрөөгөөд edit мэдэг хийдэг юмаа татчвал хүүхдийн баяраар бичлэг хийгээд эд мэдэд хийдэг юмаа татчвал хүн би хүүхдийн баяраар юу хийснээ хүн хийж бичиж болно л доо. Тийм. Лайкаа дараад subscribe дараарай. Мэ хоолой сууч. Яасан сарай муу харагддаг юм бэ. Тийм. Ануучин гэсэн юун дээр томор бичээд хайгаад үзээд лайк дараад subscribe дараад миний утсан дээр бас ээж утсан дээрээс энэ дээр бас лайк болон subscribe дараад өгөөрэй гэж найдаж байна. Тийм. За, дараагийнхан өглөө босоо уулзацгаая. Баяртай.